Сихүрлийн дэд дарга, Сихүрлийн эрхэм гишүүдээ. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт зарим хуулийн төслүүдийг өргөн мэдүүлж дараах нэмэлт өөрчлөлтүүдийг тусгасан болно. Хүүнд 1. Коронавирус халдварын цартахлын үед аж ахуй нэгж ажилтныхаа цалин хөлснөөс нийт 22% тооцож төлдөг нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаатаа тэглэх болон 3 сарын турш 12 нэгжээр бууруулж хөнгөлөх арга хэмжээг үе шаттай хэрэгжүүлж байна. Коронавирус халдварын цартахлын эдийн засгт үзүүлж буй сөрөг үр дагавар аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийн үйл ажиллагааг өргөжлүүлэх нөлөөлөх шинжтэй байгааг харгалзан 2021 онд буцаад 22 болж нэмэгдэх байсан нийгмийн даатгалын шимтгэлийг 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс 2021 оны 7-р сарын 1-ний өдрийн хүртэлх хугацаанд 3-аас 5 нэгжээр бууруулж 17% хөргөж төлөнгөлөхөөр төлөвлөж байгаатай холбогдуулан нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. 2. Манай улсын мал сүргийн тоо сүүлийн 30 жилд 45.1 сая толгоогоор нэмэгдэж 70.9 сая хүрээд байгаа нь хүн амын хүнсний хэрэглээ, малчтын амжиргаа, эдийн засгийн өсөлттэй эерэг нөлөөтэй хэдий ч өс нэмэгдэж байгаа малын тоо толгоо, бэлчээрийн хүрэлцээ, усны омсол зэрэг олон асуудлыг үүсгэж байна. Иймд орон нутгийн төсвийн их үүсвэрийг нэмэгдүүлэх, бэлчээр ашиглалт, зөлжилт, худаг усны хүрэлцээ, мал сүргийн бүтц зэрэг асуудлаа бие даан шийдвэрлэх зорилгоор сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд малын тоо толгоон албан татврыг хууль заасан хязгаарт багтаан бие даан тогтоож орон нутгийн хөгжлийн сантай хоригдлуулан зарцуулах эрхийг эх оноос олгохоор төлөвлөж байгаатай холбогдуулан малын тоо толгоон албан татврын тухай хуулийн төслийг боловсрууллаа. Энэхүү хуулийн төсөлтөд уялдуулан татврын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хувь хүний орлого албан татврын тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болгох тухай малын генетик нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг бас боловсрууллаа. 3. Нийтийн биеийн тамир спортын хөгжлийн асуудал энэ оноос Монгол Улсын ерөнхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд тариалагдаж биеийн тамир спортын хороо байгуулагдсан. Түнчлэн малын тоо толгоон албан татвар сум дүргийн татврын орлогын бүрэлдэхүүнд хамрах болсон зэрэгтэй холбогдуулан төсөв бүрдүүлэх төсвийн зарлагын чиг үүрэгтэй холбоотой зарим зохицуултыг төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд мөн тусгасан болно. 4. Концессийн үр дүнд бий болох хөрөнгийг гэрээний үндсэн дээр эзэмших, ашиглах, шинчилэн сайжруулах нь төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах ажиллагааны нэг хэлбэр өгөөд үйл ажиллагааны нэгдмэл байдлыг хангаж үр ашигыг сайжруулах зорилгоор концесс төр хувийн хэвшлийн түншлийн асуудлыг төрийн худалдан авах ажиллагааны асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага буюу Монгол Улсын шатар сайдын эрхлэх асуудлын хүрээнд 2021 оноос эхлэн хамруулахаар төлөвлөж холбогдох төсвийг шилжүүлэхдээ тооцсон тоолбогдлол нь Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бас боловсрууллаа. Улс их хурлын дэд дарга, Улс их хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн дээрх хуулийн төслүүдийг хилцэн шийдвэрж өгөх юмсэ. Баярлалаа. За одоо төслийн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн, тус байнгын орооны гишүүн Ган Зүргийн Тэмүүлэн танилцуулна. Эндэрт үргэлжлэн таних.